Энэ өдрийн мэндийг хүргэе, Pop мэдээ эхэлж байна. 9-р сарын 1-ээс хэрэгжиж эхэлсэн замын хөдөлгөөний аюулгүй байдлын тухай хуульд шин залтууд нэмэгдэж орсны нэгэн жолоочийн зөрчлийн оноо байсан юм. Харин олон нийтийн сүлжээгээр хүмүүс жолооны шин хуулийн дагуу их хурлын гишүүдэд арга хэмжээ авах төсөл боловсруулжээ. Манай улсын хурал гэж сонгосон бидэндээ таарсан нэгэн байгууллага бий. Өглөө ярсны өдөр нь мартна, өдөр гүйснэ оройн эсэргүүцэн оройн батлсныгаа маргаашин цусна, огт хийх ёсгүй байсан юм шиг эргэж шүмжилж эхлэн. Ийм л нэг орон гаран гэхэд багдмаар бүр гаран гаран гишүүдийг бид сонгосон, одоо тэднийг өдөр бүр шүмжилж суугаа. За яхав тэхэл заяатай юм байлгүй, тийм хүмүүсийг өөрөөсөө сонгож гаргасан болохоор бид ч бас зүгээргүй орон гаран байж мэтгэл таваар шууд байна. Одоо тэгээд тэдгээр гаран гарангуудаа зориулж хууль журам санаанаасаа зохион хоорондоо дамжуулан мөрөөдөж хөвөрлөлтөн суух болцгооч. Жолооны шинжилсэн хууль гараад баггүй шөмжөлд өртсөн аргаа барсан сонгогч олон маань өнөө гаран гарангуудаа жолооны шинэ хуулийн дагуу арга хэмжээ авах төсөл боловсруулаад хэлсэн байна. Тэрхүү төслөөр бол улсын хурлын эрхэм гишүүд хит ядарсан үедээ чуулганы хуралдаанд суувал 9,800,000 төгрөг шалтгаангүйгээр худлаа ярвал бас 9,800,000 төгрөг шалтгаангүйгээр гинтгэн ард түмэндээ хайртай болоод ихэлвэл 98,000,000 төгрөг гэх мэт шалтгаангүйгээр бүтэхгүй үлгэр амлаад ихэлвэл хөдөлмөрийн хөлсний доод өвшинг 1,000,000 дахин үржүүлсэнтэй хэмжээгээр торгох гэх мэтийн заалтуудыг бодо төлөвлөжээ. За хэрвээ энэ заалтууд бодитоор хэрэгжээд эхлэх юм бол санаанд багтамгүй их мөнгөөр төсөл тэлэх болно. Тэр цагт нөгөө муусан оюу толгой 5 толгой мэт бол цаашаа л байна. Учир нь манай гаран гарангуудын хэлсэн хийсэн бүхэн хуудуудаа байдаг тул хөдлөх болгондоо торгуулах нь бааггүй. Тийм болохоор Монгол улс хормын дотор хямралаас гарч Азийн бар дэлхийн арслан болж таарна гэд бодоод байвал бодоод л байхаар байна. Гэхдээ нэг үний юм гэвэл манай гаран гарангууд муу юмдаа бол гарч орохгүй бүр цойд суурах шиг бат бөх санаатай мэрэгчлүүд бол ийхүү улсаа өөдөн дотор сайн сайхнаар хөгжүүлэх санаа хизээч бодохгүй. Бодож гээмэн ижил зэндааны зэрэгэлдээ гүшүүд нь нам зохиод унгаахт бол ийм болохгүй. Тийм сайхан мөрөөдөл бийлэхгүй. Тийм болохоор хөөрхий бидний орон гаранчууд санаан сэтгэлдээ тэр сайхан цагийг мөрөөдөж суцхай отоохондоо санаж явбал бүтэн сажилж явбал хүрнэ гэдэг. Сайн сайхан цаг иржил таарна. Тэр цаг үед харин бидний энэ мэд санаануудаас дээдэс эмээд суух болно. Худлаа амлж хоосон ирдэггүй гүшүүдтэй болох цаг удахгүй ирэх үзээ. Өмнө нь засаг даргаа унгаж түүний оронд одоогийн засаг дарга Бадамсүрэн хідэнтэй өргөн барьж томилулж байсан дорндын удирдлагууд энэ удаа иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга албан тушаалаас нь буулгахаар болсон талаар хэвлэл олон нийтийн сүлжээгээр бичлээ. Дорнод аймагт эрх мэдлийн төлөөх тулаан гарч байна. Тодорхойлбол аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хуралдах ардчилсан намын төлөөлөгчд болох Болдоотар ганц огт нар намын нэрийн жагсаалтаар эрэмблэгдэж ногоон гэрлэр өнөөдрийн өндөрлөг төрсөн нөхдүүд агивч тэдний хууль бусаар иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч болсон тул эрхийг нь төдгөлзүүлэх ёстой хэмээн ардчилсан намын дарга Цэрэн Чимэг шүүхэд өгсөн байдаг. Маргаан шүүхээс шүүхэд шилжин явсааран байгаад давж заалдах шатны шүүхээс Болдоотар ганц огт нарын эрхийг төдгөлзүүлэх нь зөв хэмээн үздсэн байна. Ингээд шүүхийн шийдвэрийг иргэдийн төлөөлөгчдийн хурлын хуралдаан танилцуулж тогтоол гаргахаар болсон нь Дорнод аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга аймагтаа шударга дөвшин гэдэг зоригт баатарыг огцруулах шалтгааны эхлэл болж өрсөн гэж. За мөн түүнээс гадна зоригт баатарыг огцруулах бас нэгэн шалтгаан Айсвин нэмэх компанитай холбоотой гинэ. Энэхүү Айсвин компанийн ямар нэгэн тендер нэгсэн сураг байна. Иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга зоригт баатар тэрхүү тендерийг ашиг сонирхлын зөрчилтөй хүмүүс төгч хууль зөрчихгүй гэсэн байр суурин дээр бат хатуу зогсоод байсан тул ардчилсан намын Болдоотар ганц их хоёр Монгол ардын намын Мөнгөн бат Мөнхтөр нартайгаа нийлж байгаа зоригт баатарыг огцруулахаар хор найруулж Балмтанхаагаараа хэнтч хологдохгүй Мөнгөн батыгаа урдаа барин хор найруулж эхэлжээ. Мөнгөн бат атманч энэхүү үүргээ гарамгаа биелүүлж хүссэн газараа анхаарах болсон байна. Өөртөө дундар орох хуцаад чи өдөөч дугаож чи би юм ялж чи хүн хуцуулдаг чи дугаож чи гээд чи юу яа чи дугаож чи дооч чи дугаож чи мөдөө чи дугаа мөдөө чи ойлгож юм уу бодож байна шүү чи маань бодж ирээ мөдөөч хинтэй хайцсан чи муу хинтэй хайцсан гэдэг бол чи хинтэй хайцсан гэж хэлгээ хайцсан мэт би энэ дөрөд тэргүй чишгүй чи муу над руу хүмүүс яриад байгаа хэвээр чи чи муу яах юм бэ цагдаагийн нэрвэр гүйсхийг чи мэддэг юм Чи юм өнөөдөр маань хамар дуучин маань гарч ирсэн чи юм өнгөндөө болооч. Чи яаж мэдтгий? Чи яаж бүр одоо бүр эргүүр үүсгэсэн болчих юм байна лүү. Тэр үүсгэн бид мэдмээр юм байна харин. Үүсгэн тийм хат мэдчихээ. Ийхүү эрх мэдлийн төлөөх тулдаан иймэрхүү маягаар үргэлжилж орилсон хашигцсан омгцсан танхаарсан хүмүүсээс Дорнод аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурал нь аж хэцрээ суух болжээ. Эдийн засгийн хүндрэлтэй үед төр хувийн хөвшил хамтарч ажиллах шаардлагатай байна гэж ерөнхий сайд хэлсэн юм. Гадаад дотоод томилолт, сургалт, хурал зөвлөгөө, эд хөвшил худалдаж авах зэрэг төвчж болох бүх зардлаа зарцааж төрийн болон улс төрийн өндөр албан тушаалтнуудын энэ оны сүүлийн 3 сарын цалинг 30% хувиар бууруулах саналтай байгаагаа мөн онцллоо.
Иргэдийн хатгаламжаас татвар төрөөс авах тухай яриа гарч ирсэн. Хоосорсон төсөө бидний харманаас дүүрэх гэлээ. Засгийн газар ээлжид эрмэн хийж байна. Ядарсан иргэдэд шулах гэлээ гэсэн шүүгээ. Ойрын хит хоногудаа тасархаа байсан. Гэхдээ энэ тухай яриа засгийн газрын төвшөнд яригдаагүй биш яригдсан. Гэхдээ иргэдийн хатгаламжаас авах татварыг бүх нийтээс биш зөвхөн өндөр мөнгөнд үнэтэй хатгаламжаас л авах тухай яриа явагдаж байгаа юм байна. За мөн түнчлэн цалин дэтгүүр хасах тухай сураг гарч 7 хоногийн хайлаад алга болчихдог ядарсан цалинтай альбан хаагчтаасаа биш харин өндөр дээд тушаалын өргөн том цалинтай дарга нараас авах тухай ярьж байгаа юм байна. За тэгэхээр хорглоо тоолсон баячуудад л хамаатай заал болж таарх гээд байна. Тийм болохоор өнөө маргааштай хэдүүлээ 50 амгалан байж болох юм шиг. Хідэн дарга нар бие биенээ шоглож илвэг харин жирийн бид тэднийг харж цоолж суух шиг таатай одоогийн энэ сулбаас нэгэн далгаа. Зам тээврийн яамны сайдаар улсын хурлын гишүүн зоригт томилогдож ажиллаа аваад удаагүй байгаа хэлсэн. Шинэ сайдын хувьд албан ажиллаа авсны дараагаар хид хідэн шуурхай хуралдаан зарлаж зарим асуудлуудыг шийдвэрлэх үүрэг чиглэл өгөөдөөс юм. Тухайлбал төрийн албаны дарга нарын машиныг GPS төхөөрөмжөөр хяналтанд оруулах талаар чиглэл өгчээ. Хэрвээ төрийн албаны дарга нарын машиныг энэ төхөөрөмжөөр хянаж эхэлвэл төрийн албаны машин өглөө өдөр орой хаана явдаг хүүхдээ сургууль цэцэрлэгт нь зөөдөг эсэх болон хувьдаа ундаг машиныг нь бүрэн хянах боломжтой болох юм. Өнөөхөн зоригт сайдын дуулан олон нийтийг гайхшруулсаар байна. Сайдын ажлыг сайн гэгч нь хийж эхлэх дуугаар тэрбээр бас нэгэн цочмог шийдвэрийг цочтод нь гаргажээ. Тухайлбал төрийн албаны дарга нарын машиныг GPS төхөөрөмжөөр хяналтад оруулах талаар чиглэл өгсөн байна. Хэрвээ төрийн албаны дарга нарын машиныг энэ төхөөрөмжөөр хянаад эхэлбэл төрийн албаны машин өглөө өдөр орой хаана явдаг хүүхдээ сургууль цэцэрлэгт нь зөөдөг эсэх болон хувьдаа ундаг машиныг нь бүрэн хянах боломжтой болгожээ. Ингэснээр зориг сайд зөвхөн сайд нар цохилдогоо зогсохгүй сайд дарга нарын эхнэрүүдэд жигнэсээ цохилдоглоо. Албаны унааг өөрийн юм шиг уналж идэлдэг даргаын эхнэрүүд инхий хөөрхий боллоо. Үүнтэй холбоотойгоор дарга нарын хөвгдөөч бас эрх ямбан хөөрхий болов. Төрмөл биш төрмөл сайдуудыг инхүү хашрааж ихэлсэн сайдын ажил олон нийтийн санаанд таарч байгаа гэж ихтэйхэн болж игэл сайд дарга нарыг нийтийн унаанд суулгах хэрэгтэй. Тэгж гэмээн биднийг тэнгэрээс өвч дэрэгдээс харсан сайд дарга нар амьдралд ойрхон шийдвэр гаргадаг болно. Тэгэхээр таны зөв олон нийт таны тал балиа ашиглаж байна шүү. Энэ сарын 18-ны өдөр боловсрол соёлын шинжлэх ухааны дэд сайд тулаг намын ажлыг дэмцэнгүй унаглаа гэж бас өхөө гишүүнийг боож унасан гэх мэдээлэл олон нийтийн сүлжээгээр нийтлэгдлээ. Хөрхи баасан хүү гişүү маш их гомдож байгаа өөрийн твиттер хуудсанда бичсэн байна. Гомдох улсын шалтгаан нь өршөөлийн хууль тавьсан хоргийг бүлээн авах гэж коноп дарлаа гэж боловсролын дэд сайд тулаг түүнийг боож унасан юм байна. Тулгын хувьд ингэж уурлах нь аргагүй. Учир нь түүний ах хоёгийг энх баярын хэрэгт холбоотойгоор Интерполор эрен сурвалжилж байгаа. Тиймээс өршөөлийн хууль бол түүний ахтайгаа уулзах цорын ганц боломж байсан юм. Хөрхи баасан хүүний хувьд ийм юм боломж нэ бодоагүй байсан тул маш их цочирдож хувийн хамгаалалт хүртэл авжээ. Гэхдээ энд нэг асуудал байгаад байгаа юм. Хэрвээ энх баярын бор амьс баасан хүүгийн толгой дээр унж ирээгүй бол өнөөдөр тэрбээр гişүүн болохгүй байх байлаа. Оймс гозойсон баасан хүү гişүүн болсон. Тийм болохоор оймсныхаа эзний эсрэг коноп дарна гэдэг нь хүний хувьд жоохон хуншгүй юм. Гэхдээ яаж мэдхүү андуураа дарчихсан ч байж мэтгэл юм. Гэхдээ баримтул баримт баасан хүү коноп дарсан нь үнэн, тулах түүнийг боож унахсан нь үнэн, энх баярын бор оймс түүнийг гişүүн болгосон туйлын үнэн, эсрэгээр нь тэр коноп дарсан нь эцсийн үнэн билээ. Хамт байсанд баярлалаа. Pop мэдээ энэ түрээд өндөрлөж байна.